Зовдон нулимстай гуям өгүүлгийн 2 дугаар хэсгийг сонсноо. Дэлхийн байгаль хамгаалах сангаас байгальд хайртай багачууддаа зориулан бүтээв. Нэг л мэдэхэд амралт эхлэхдээ зэрэгцэн Жаажаагийнх зусландаа гарах боллоо. Аав уурхайгаас ирж бид хамтдаа Жаажаагийнд амрахаар болж манай гэр бүл баяр хөөрт умбаж байлаа. Гэгээвчээр зуны бүлээн чийглэг агаар сэвэлзэж нарны алтан цацраг нэг л өөр тусах шиг ер бусын өглөө байсан юм. Аав ээж бид гурав энэ л нартай зэрэгцэн хар чулуутын амыг зорилоо. Цаг гаруй давхисаар бид зорьсон газраа хүрч ирлээ. Өвс ногоо жигдэрсэн, мал сүрэг тааваараа идээшилсэн үзэсгэлэнт сайхан хөдөө биднийг угтлаа. Жаажаагийнх хэдийн зусландаа тухинжээ. Ээж маань сүү сайлны ажилд тусалж, аав маань Жаажаад ганц хоёр өдөр хонь хариулж өгөөд намайг үлдээж буцахаар боллоо. Ирвэс харах аялалдаа битүүхэн яарсан догдлолын минь Жаажаагаас өөр хэн ч гадарлаагүй. 7 хоногийн өмнөх борооноос хойш бэлийн ногоо сайхан сэргэжээ. Жаажаа нэг өглөө эртлэн босоод хонио бэл рүү бэлчээрт гаргачихаад сэлгээний хүрэн үрээгээ эмээллэж намайг дагуулан уул өөд өгсөж хуучин өвөлжөөнийхөө пүнз рүү явлаа. Пүнзнээс Адиагийн захиасыг авчрах гэнэ. Уулын ам өгсөн явах тусам улам сэрүү татаж хадан дундуур харьгаатан урсах жижигхэн голын чимээ сэтгэлд хөг нэмэн эгшиглэнтэй сайхан. Жаажаа маань нухацтай нь аргагүй над руу хараад ингэж ярьлаа. За, миний бага залуу та нар шиг байх үед манай нутагт нэг сайн анчин байсан юм. Буудсанаа алддаггүй, тавьсан хавх нь хоосон байдаггүй л гэж дуулддаг байлаа. Тэр үед бууны сум ховор өгч авдаг мөнгө төгрөг нь ч тааруу байсан юм уу даа. Бас одоогийнх шиг ийм олон мал байсан биш. Идэш болгох мал нь ч тарчиг байжээ. Хүмүүс тарвага зурамд хавх их тавина. Нэг удаа нөгөө анчны тарваганд тавьсан хавханд нь ирвэс ороод хавхыг нь тастаад явсан байсныг мөрөөр нь мэдсэн гэдэг. Тэгээд удалгүй урд хөлөндөө хавхтай ирвэс явна, өрөөсөн хөлгүй ирвэс явна гэж энэ тэндгүй хүмүүс ярих болжээ. Хавханд орсон ирвэсийг олоод буудчих юмсан урд хөлгүй амьтан яаж л идэш хоолоо олж чадаа аж гэж тэр анчин аавд минь ярьж байсныг би тод санадаг юм. Тэр ирвэсийг олж чадсан эсэхийг би мэдээгүй. Харин тэр анчны ой гарантай жаахан хүүхэд гэнэтхэн хүн дээр өвдөж хол ойрын лам мэрэгчүүлээс асуухад улай хийсэн байна. Лусын хорлол болж амьтны хараал хүрсэн, аргалж барахгүй гэсэн гэнэ лээ гэж нутгийнхан ам дамжин халгалан ярьцгаах болсон юм. Өнөөх анчны хүү төд удалгүй бие барж уй гашуу тохиож тэр айлд дахин хүүхэд заяагаагүй гэдэг. Нутгийн учир мэдэх хөгшчүүл Алтайгаас авч болохгүй юм л авсан байх аа даа, хөөрхий тэр хүү гэж ярина. Чухам яасныг би бага залуу байсан болоод сайн ухаж ойлгоогүй юм. Ер нь л хүү минь хүнд зохидгүй ан гэж би шүү. Магадгүй тэр анчин ярьж байснаараа уулын эзнийг хөнөөсөн ч байж мэдэх юм. Тэр үед нутгийн улсууд тэгж шивэр авир хийцгээж байсан. Бас эрт дээр үеэс монголчууд ирвэсийг муурын төрлийн хараалч амьтан, тэр амьтанд ямар нэгэн хор хохирол учруулбал өөрт болоод ойр дотныхонд гэмтэй гэдгийг эргэн тойрныхондоо хүүхэд залуустаа хэлж захиж явсаар ирсэн түүхтэй. Одоо ч хөгшчүүл бидний үгийг тоо хүн ховор болж дээ гээд санаа алдлаа. Жаажаа, тэгээд тэр хүн яасан бэ гэж намайг асуухад нутгаа орхин нүүгээд дахиж ирээгүй юмдаг. Түүнээс хойш хаана яаж явсныг Жаажаа нь мэдэхгүй юм дөө. Хүү минь, Тэр амьтныг алж хороож болдоггүй юм. Муу санаж муухай зүйл хийх учиргүй болохоор бид чинь нэрийг ч хэлэхээс цээрлэж уулын эзэн, цоохор дээлт, ийжгэн гэж авгайлдаг юм шүү дээ. Жаажагийн яриаг сонсоод би айх гайхах зэрэгцэж харах хүсэл улам их төрлөө. Ингэхэд Жаажаа эрүүс харсан болов? Надад эрүүс харах боломж байгаа болов уу? Энэ хавиар ирвэс ойрхон байдаг болов уу? Гэх үй түмэн бодол зэрэгцэн төрлөө. Тэгээд "Жаажаа, та ер нь цоохор дээлтийг харсан уу?" гэж шавдангуй асуухад зөв дөө одоо л зөв нэрээр дуудаж байна. Харсан. Алтайхан газар шороонд төрж өсөөд уул усаа түшиж амьдарсаар нэгэн жарныг туулсан болохоор тааралгүй яах вэ? Одоо бодоход Жаажаа нь чам шиг л байж дээ. Тэр чинь бидний малын бэлчээрт байнга харагддаг янгир биш шүү дээ. Араатан амьтан айгаад хонио хаячихаад л гэр лүүгээ харайчихаж билээ гэж яриад л Жаажаа маань хүд хүд инээх нь хүүхэд насандаа эргэн очсон шиг санагдлаа. Жаажаа ойроос харахад ямархуу амьтан бол? Сөрдөм сайхан гэдэг нь үнэн болов уу? Гэсэн миний бодлыг таасан юм шиг Жаажаа маань үргэлжлүүлээд ойрхон тулаад очиход нүд их тогтуун намайг ихэд анхааралтай харж байсан даа. Дараа нь ч хэд хэд таарсаа. Энэ уулынхаа хад чулуунаас ялгагдахааргүй өнгө зүстэй. Биднийг эхэлж хараад хад чулууны араар орчихдог болохоор харахад хэцүү амьтан. Манай малнаас ч хааяадаа цөөн хэдийг зооголдог л байлаа. Гэхдээ одооных шиг мал хуй тийм их байгаагүй л дээ. Бас аргал янгир тарвага ч элбэг байлаа. Аав маань уулын эзэн авах юмаа аваа л биз. Та нар үргээж чочоовзай гэж ирээд л захина. 2 3 хоногоос хоёулаа уул руу хамт явъя. Ирвсийн мөр, бумбаа, хад модыг хэрхэн самардаж тэмдэглэдэг гэхчлэн мэдэх чадах юмаа Жаажаа зааж өгнө хүү дээ гэлээ. Тэгснээ ууланд гараад л ирвэс харчихдаг хэрэг биш шүү дээ хүү минь. Аз л мэднэ. Тэнгэрээс сайн гуйгаад бай гэж хэлээд инээмсэглэж морио хавирч Жаажаа нь энүүхэн самдангийнхаар буучхаад харин чи түрүүлээд явж бай гээд эргүүлэн одлоо. Маргааш өглөө нь эртээ адиатай зэрэгцэн бослоо. Өглөө эртээ босож адиагийнхаа хийсэн боорцгийг шинэхэн өрөмтэй идэж аваад бор морио унаж Жаажаагаа дагаад хойд уулын бэл өгсөн шогшууллаа. Жаажаа над руу эргэж хараад чимээгүй байхыг анхааруулж толгой дохиод энүүхэнд зулзагатай ирвэс байгаа. Би мөрийг мөшгөж ажиглаад 2 хонож байна гэж аяархан шивнэх шахам хэллээ. Тэгснээ үргэлжлүүлээд манай шар халзан хонь уулын эзний зоог болсон. Тэр ирвэс хонины сэгэн дээр 2 хоног ирсэн. Их амьтан үрээ хаяж хол явдаггүй юм. Азтай бол харна даа хоёулаа гэж хэлэхэд нь ганцаараа хонинд явсны учрыг би сая л ойлгосон юм. Шар цэцэг алгалсан булгаас дээш хэсэг явсны дараа Жаажаа маань дурангаа гаргаж цахирын их өөд дурандлаа. Одоохондоо ирээгүй байна. Жаахан дөхөөд хүлээе. Гэхэд нь ирвэс харах гээд явж байна гэдэгтээ нэг л итгэж өгөхгүй би ер бусын гайхалтай мэдрэмж төрөн дагаж явлаа. Бид хоёр хонины сэг нүдээр харагдахуйц ойртон очиж хүлээн суулаа. Нар дээр хөөрч уулын сүүдэр хаджээ. Бид хоёр ээлжлэн дурандсаар л баруун дээд талаас ирэх учиртай сайн хараад байгаарай миний хөө гэж Жаажааг хэлэхэд юу юугүй ирвэс хажууд хүрээд ирэх вий дээ гэж санагдаад өөрийн эрхгүй сэтгэл догдлон амьсгаа даран хүлээж суулаа. Гэнэт шаазгай дуугарах чимээнээр сэмээрхэн өндийж харвал нэг юм хөдлөх шиг боллоо. Жаажаа за монд минь сайн хараад ав. Өнөөх зургаа дарахаа мартав. Гээд дурангаа надад өглөө. Дуран маань намайг ирвэстэй мөргөлдүүллээ. Тайван амгалан харцаар урдаас цоо ширтэхэд би гайхаж бас сандарлаа. Зантхар том толгой, будгаар зурсан юм шиг цоохор толбо, уртаа гэгчин сүүл сүрдмээр сайхан амьтан байлаа. Ардаа эргээд юм хүлээсэн юм шиг харагдахаар нь тэр зүгт нь хараагаа шилжүүллээ. Нүдэндээ ёстой итгээгүй. Хоёр хөөрхөн гүйм ээжийнхээ архан талд сонгины толгойгоор наадаж байлаа. Бүр хөөрхнөөс хөөрхөн эгдүүтэй амьтад байсан гэж. Жаажаа, жаажаа, хоёр зулзагатай юм байна гэхэд дагуулад ирж үү гэж хэзээний мэддэг хэн нэгнийхээ тухай ярьж байгаа юм шиг хэнэггүйхэн хэлэхэд нь өмнөх өдрүүдэд бүр сайн харж ажиглаж амжижээ гэж би бодсон юм. Ингээд би аппаратаа шүүрч хэд хэдэн зураг дарлаа. Дурангаар харж байгаа юм шиг л тод гарахгүй ч ирвэс гэж хэн ч танихаар байсан. За манд минь өндөлзөөд байлгүй тайван ажигла наадуул чинь одоо тэндээ хэсэг байна гэхэд би сая нэг санаа амарлаа. Дахиад л дурангаа шүүрч авч харлаа. Ээж нь ч байсхийгээд л бид хоёрын зүг харна. Ямар нэгэн үнэр чимээ авсан бололтой. Гэвч айшсан шинж ёор алга. Тайван амьтан юм шиг санагдаж миний айдас ч алга боллоо. Хамгийн инээдтэй нь ээж ирвсийг мах зулгаах зуур хоёр гүймийн аман цангасан бололтой ээжийнхээ мөөм рүү нуд чинь дайрч байлаа. Үнэхээр хайр хүрмээр гэж би өөрийн эрхгүй инээд алдчихлаа. Тэгээд Жаажааг "Үгүй та тэр гүймүүдийг хар даа" гээд дурангаа өглөө. Жаажаа ч инээмсэглэн "Эх үрийн жаргал гэж энэ дээ. Жаажаа насаараа л энэ ууланд явахдаа уулын эзнийг хэд хэдэн удаа харсан боловч анх удаа л гүймтэй ирвэстэй таарч байгаа нь энэ шүү дээ. Хангай дэлхий ч чи бид хоёрын нүдийг баясгалаа даа хүмүүн" гэсэн юм. Ирвсийг догшин ширүүн аймаар гэж боддог байсан маань сарнин арилж тайван амгалан харцны цаана омог бардам юунаас ч үл айх зан чанар нуугдаж байгааг хараад би бахархах сэтгэл төрсөн юм. Тэгээд 30-аад минутын дараа цоохор дээлт ирвэс хоёр гүймээ дагуулад наран ээвэр өндөр хадны зүг тайвнаар өгслөө. Жаажаа над руу нухацтай гэгчин хараад ихэд итгэмжлэн ирвэсний тухай хэнд ч хэлж болохгүйг анхааруулан санууллаа. Хэрэв энд байгааг мэдчихвэл хүмүүс айлгаж цочоогоод үргээчихнэ гэж Жаажаа ихэд болгоомжилсан бололтой. Би ч Жаажаагийнхаа хэлснийг сайн ойлгож эзэмшил нутагтаа тайван амьдрах хэрэгтэйг хэллээ. Алтайд минь араатан жигүүртэн сайхан амьтад үгүй болчихвол юутай гунигтай байх билээ? Ингээд хэлээ хазаж сурах, хүнд өгсөн ам өчгөө биелүүлэх хэцүү байсан ч цоохор дээлт уулын эзэн түүний үр төлийг нүдээр харсан тэр мөч цагаас хойш би түүнийг судалж мэдэх, хайрлах хүсэл маань бүр их болсон юм. Яагаад гэвэл хавхаар хийсэн хөшөөний гүймийн нулимсны учрыг би одоо л маш сайн ойлгож байна. Ээж минь гэмтвэл надад ямар хэцүү байх билээ? Амьтад хүртэл хүнтэй адил шүү дээ. Би тэр хавийн хүүхдүүдтэй ярилцлаа. Айл бүрт хавх байдаг гэнэ. Энийг олж мэдсэн даруйдаа надад эко клубын хүүхдүүдтэй нэгдэж туслах хүсэл төрсөн юм. Яагаад гэвэл тэнд тарваганд нэг биш, хоёр, гурав түүнээс олон хавх тавьдгийг аль хэдийн мэдээд ямар нэгэн зүйл хийх ёстойг анзаарч тэр сайхан аяныг эхлүүлсэн байжээ. Бас Дарханаас шилжиж ирсэн туяа найзынхаа яагаад хавхаар хөшөө хийсэн юм бэ? Хөшөөний гүйм яагаад. Ганцхан сувдан нулимстай байгаа юм гэсэн асуултанд би одоо чин сэтгэлээсээ илүү ойлгомжтой хариулж чадахаар боллоо. Яагаад гэвэл би гартаа хавх зүүж мөлхөөд дуслуулсан хөлсөөрөө мэдэрсэн. Бас ээжийнхээ мөөм рүү ухасхийж байгаа гуямыг хараад өрөвдөх хайрлах сэтгэл төрсөн. Ганцхан дусал нулимсны цаана ямар их зовлон шаналал, хайр энэрэл зэрэгцэн байж болохыг би ойлгосон юм. Тиймээс би зэрлэг амьтдыг хайрлан хамгаалах талаар ямар нэгэн зүйлийг яг одооноос эхлэн хийнэ. Энэ миний өөртөө өгсөн амлалт. Сувдан нулимстай гуям өгүүлгийн 2 дугаар хэсгийг сонслоо.